Жимээр нэвтрүүлгээ 5 хүндээ хүргэж байна. Хилийн 257 дугаар анги Монгол Улсын Хилийн зааг торгон хэлээс 5 хүндээ энэ өдрийн мэндийг хүргэж байна. Түүхийн Жимээр нэвтрүүлгийнхаа зочин амарт Хилийн 257 дугаар ангийн захирагч хурандаа мөн хатыг ирсэн байна. Нэвтрүүлгийнхаа энэ удаагийн дугаарыг Хилийн 117 дугаар салбараас бид бэлтгэж хамтран ажиллаа. Тэгээд дэлхийн нийт монголчуудынхаа өмнөөс их хурандаа хайртай бүх хүмүүсийн өмнөөс танд бас баяр хүргэмээр байна. Баярлалаа. Өнөөдөр 3 сарын 18 Зөвсөд хүчний 99 жилийн Монгол цэргийн баярын өдрийн мэндийг бас танд хүргэж байна. Баярлалаа. Хилийн 257 дугаар анги гэхээр саяхан 40 жилийн яваа тэмдэглэсэн ийм анги. 40 жилийн түүхтэй энэ ангийн түүхийг эргэн сөхвөл та юу яргасан бол? Тийм манай анги одоо 1979 онд Бүгд найрамдах Монгол Орд улсын сайд нэрийн зөвлөлийн тогтоолоор анх одоо Хөвсгөл аймгийн нутаг дэвсгэрт улсын хил хамгаалтыг зохион байгуулах ийм одоо түүхэн шийдвэр анх гарч байсан юм байна лээ. Тэгээд одоо энэ шийдвэрээр бол хил хамгаалтын 4 пост байгуулагдсан. Энэ цаг мөчөөс эхлээд бол өнөөдрийг хүртэл 40 жилийнхаа хойтой одоо солгож улсын хил хамгаалтыг тасралтгүй явуулж байгаа юм байна. Түүхийн Жимээр нэвтрүүлэг маань яг 40 жилийн босгон дээр нэгэн нэвтрүүлгийг 5 хүндээ зориулж ирсэн. 40 жилийн ойгоо хэрхэн хөгцсөн бэ 5 хүн? Тэгээ манай хамт олон одоо 40 жилийн ойгоо өндөр бүтээлийн олон сайхан одоо ажлуудаар ухтаж түүхээ одоо маш сайхан тэмдэглээ өнгөрүүлсэн байгаа. Тэгээд ер нь бол анх одоо 79 онд анх улсын хил хамгаалахыг зохион байгуулах шийдвэр гарч энэ нь бол одоо улсын хилийн төлөөлөгчийн аппаратанд харьяалагдаж мөн одоо зарим хэсэг нь сэлэнгийн хилийн төлөөлөгчийн одоо аппаратанд харьяалагдаж одоо улсын хил хамгаалтыг зохион байгуулж явуулж ирсэн. Тэгээд улмаар одоо 1984 онд одоо хилийн төлөөлөгчийн аппарат байгуулагдаад ингээд одоо бие дааж улсын хил хамгаалтыг зохион байгуулж явуулах болсон. Тэгээд 1989 онд Балдааны дугаа хүлээн авч ингээд одоо анх одоо анги болон өргөжж ингээд өнөөдрийг хүртэл одоо улсын хил хамгаалтыг зохион байгуулж явуулж байна. Тэгээд 40 жилийн ойгоо бол манай хамт олон маш өндөр бүтээлээр одоо 40 ажил төлөвлөж зохион байгуулж явуулсан. Ялангуяа одоо ойгоо хөгтөж бид албаа агчдынхаа нийгмийн асуудлыг стратегиар шийдэх ажлуудыг ер нь нэлээд төлхөө хийж явуулсан баг. За зарим одоо хилийн стаудаа амьдрах хилжтийнхаа амьдрах нөхцөлийг сайжруулах зорилгоор одоо шинэ став ийм байрыг одоо шинээр барьлаа. За мөн одоо ажилчдынхаа нийгмийн асуудлыг шийдвэрлэх зорилгоор ажилчдын орон сууцуудыг бас барьсан.
За тэгээд одоо олон сайхан одоо зүйлүүдийг хийж бүтээсэн. За мөн одоо улсын хил хамгаалтанд үүрэг гүйцэтгэж яваад амь насаа эрсдсэн манай Христэн Ставын одоо 3 одоо хилчний дурсгалыг мөнгөжүүлэх зорилгоор тэр стафт нь одоо түүхэн сайхан хөшөөг бас бүтээж Ахмад хилчтэйгээ хамтарч одоо хийсэн ийм одоо зүйлүүд байж байна. Ингээд урдаа давал маш их ажил байна. Тэгээ өнөөдөр бас түүхэн өдөр тохиож байна. Тийм Монгол улсад одоо зэвсэг төвчин үүсгэн байгуулагдсан 99 жилийн Монгол цэргийн одоо өдөр гэж. Тэгээ энэ түүхэн өдөр одоо бас тохиогж байгаад энэ нэвтрүүлэг энэ түүхэн өдөр одоо тохиог хийж агаад бас одоо баяртай байна. Тэгээд нийт одоо хилчдтэй үе үеийн одоо Ахмад хилчэд за мөн одоо гэрээд хилчин хугацаа цэргийн албаа агчд ангийнхаа нийт бие бүрэлдэхүүнд бас одоо энэ түүхэн баярын өдрийн бас мэндийг хүргье. Би анх 1983 онд анхны ханхын 8 жилийн дунд сургуулийг төгсөөд Улаанбаатар хотын Төмөр замын техникум гэж тэр үедээ байсан одоо коллеж гэж ярьдаг тэрийг төгсөд үргээд энэ дэрэд аав ээж дээр маллаад тэгээд боловсролоор ажилд хийсэн чи тэр үед хөдөө бас манай аав ээж малдаг учраас тэрийг харж байсан. Тэгээд тэр мал харж явах хугацаанд энэ Оросын хил рүү мал туудаг манай малчд тэр мал гаргаж авах үед манай хоёр хүрэг ах одоо энэ байцаан өнгөрүүлэх гэж байсан хуучин энэ хилч нь хуучин манай байцаан өнгөрүүлэх нэртэйгээр байж хад манай хоёр хүрэг ах тэнд ажиллаж байсан. Тэр бид нар мал тууж авах үед ирээд биднэрт бороо усмас шуурган донд бид нар малаа алчих гээд ингээд хэцүү байх үед ирээл биднийг бас ингээд яаж яана ийж яана гээд ингээд цовтойгоо ирээл буутайгаа ирээл айгуу гоё биднэрт тусалдаг байсан. Тэгээ тэр над нэгдүгээр их таалагдсан цэргийн хүмүүс ямар ч гоё юм блэ гэж. Хоёрдугаар би цэрэгт яваад 3 жилийн цэргийн алба хааж ирээд 1993 онд ах нарыгаа бас залгамжилж Хилийн үйл ажиллагаанад их гоё санагдсан. Тэгээд Хилийн зэрэгт ажилд орсон. Инхтэй хоорондоо анх энэ застойн дарга байх үед. Тэгээд тэрнээс хойш одоо би Хилийн зэрэгт одоо хүртэл ажиллаж хагаад тэтгэвртэй гарсан. Гэхдээ тэр юун сайхан байдаггүй би эх орны 408 зохист бас үүрэг гүйцэж байгаа бас хилчид гэдэг чинь улс орны үндэсний аюулгүй байдлыг тусгаар тогтнолын одоо аюулгүй байдлын баталгаа нь одоо улсын хилийн халдшгүй зархан байдлаар тодорхойлогддог. Тийм үднээс бид нар бас эх орон ард түмнээ одоо өөр хөвгтэй бас энэ сахин хамгаалж улс орны аюулгүй байдлыг сахин хамгаалахын тулд хилдээ үүрэг гүйцэж тэрэндээ дассан. Тэгээд хилийн гол зүйл гоё юм юу гэвэл Монгол улсын нутаг дэвсгэрийн аль сайхан хэсгээр нь явж Монгол орныхоо одоо газар нутгийг судалж гадаад дотоодын үйл ажиллагаа одоо гадаадаас дотоодоос болж янз бүрийн үйлдэлийг бид нэр одоо хямдж шалгадаг. Тийм ч учраас бид нэр бас хилийн зөрчил гэдэг юмыг маш ихээр илрүүлж байсан. Тухайн үед одоо бид нэр чинь гадаадаас хулгайн анчид дотоодоос бас хэд зүйлс дагуулсад эднийг бид нэр чинь тухайн үед маш их илрүүлж улс орондоо аюулгүй байдлын төлөө сайхан бас ажилтнууд хийжсэн энэ сайхан нэгтэй төртэй үйл ажиллагаа ашиж байгаа одоо би их баярхаж тэрнээс хойш одоо би чинь 28 жил тасралтгүй ажиллаад гавьяаныхаа амралтанд гарсан. Тэрнээс хойш одоо миний хүүхдүүд бүгдээрээ эцгийнхээ юугаар одоо нэг нь одоо Хилийн зэрэгт ажиллаж байгаа, нэг нь Хилийн зэргийн дээд сургуулийг эрхлэгч мэргэжлэр төгссөн. Одоо тэгээд эцгийнхээ энэ үйл ажиллагаарыг цаашдаа ажиллаж амьдрахын төлөө миний хүүхдүүд явж байгаа учраас би эх орондоо одоо их зүйл бүтээж бас сайхан ажиллаарай гэж өрөө хүүхдээ бас сургадаг. Гэхдээ бид нэр одоо манай энэ хилчдийн өв дээдсээс уламжилж ирсэн энэ хилчдийн түүхтэй энэ сайхан гавьяаг одоо цааш нь залгамжлахын залуу хилчд бол одоо тэр тусмаа одоо ажиллаж амьдарч байгаа залуучууд хилчд тэр эднэрт мөн одоо ажил төрөл хийж дуусаа гавьяаныхаа амралтанд гарсан бүх хурандаан нар бүх офицерууд генералууд тэдний өвөр хүүхдүүд бас Ахмад одоо баттай цуг хамтран зүтгэж байсан Ахмад хилчдтэй бас одоо энэ Монгол цэргийн баярын өдрийг тохиолдуулээд эдэнд энэ орон хамгийн сайхан эрүүл сарвал инх тух сайхан амьдарч яваарай гэд өрөөл иргэж байна. Тэгээд улсын хил халдшгүй дайхан байх болтугай хилчдийн яруу алдар бадардаг. Түүхийн Жимээр нэвтрүүлэг хийж байгаа нэвтрүүлгийн хамт олондоо зориулж өөрийн ур өмтөд миний сайхан хангалттай шүлгээ солиулъя.
алтан нарыг ухтан толдох алсаас дүнхийх бүрэн хаан уулмын амгалан инхийн бэргдэл болсон арын нариухан зингэр тэнгэр минь эргээ халин хөөсрөн давлгаах ижи зингэр далаа ээж минь эхийн сүүшиг ариунаас ариухан эрхэс сэргийн хөгсүүд минь цэн тогрон далавчаан нэлгсэн зингэр зэрлээд ханхын тал минь цэнгэл жаргадын хайрын домсон цэвэрж мэдхий монгол огт минь хүчрэг дайчдын уухай шингэсэн хүрээ моттой ван толгой минь хүний хүүгийн хүслэн болсон хүлгийн доостой шаргал тал минь энэ бол миний төрсөн нутаг их орны минь хоймор нутаг эргэц хизээш бидэн заяахгүй эрдэнэ нуусан буурал яваажаа. За сайн байна уу та? Сайн байна. Энэ сайхан Монгол цэргийн өдөр Хилийн ставын хар нүдэн байсан. Ахмад гэлчтэй уулзж байгаа одоо их баяртай байна. Танд Монгол цэргийн өдрийн баярын мэнд хүргэе. За баярлалаа. Хамт олондоо ч гэсэн цэргийн баярын мэнд хүргэе. За анх та минь Хилийн ставын хар нүдэн бүсгүй болсон үе эргэж дурсвал. Би юу яас 2002 онд хөдөө аж ахуйн сургуулийн урмал хорой цэргийн анги төгсөөд тэгээд ангийн төвд ажиллаж байгаад тэгээд наашаа 2 жил ажиллаад 4 онд энд ирсэн. Тэгээд энэ Хилийн ставта 13 жил тасралтгүй энэ ставта ажилласан байхгүй. Яхад заавал хэлгэж. Тэгээд ер нь амьдралаа бодоход ажилд хөөцөлтөд нөгөө төгсчөөд тэгээд нөгөө нэг хэр хамгаалах байгууллагад ажилд орё гэд хөөцөлдсөн байхгүй юу. Тэгсэн чинь танаа байгуулсан урмал хорой цэр болохоор өөр байгууллага яг агрономчоор орж болно гэсэн. Тэгээд агрономчоор орохоор болоод инженеэр ажилд орно гэсэн чинь манай нэг төрлийн ах хил амгалан ерөнхий газарт нөгөө холбооны суурин цаглаан дээр одоо ганц өгтөд төрөнд ажилдаг байж хаад чи цэргийн болол хангалтанд сайн амьдралаа оцсон ч гэсэн ер нь цэргийн болсон дээр гэхээр тэгсэн. Тэг зөвлөсөн. Тэгээд за тэгээ хаашаа явах вэ? Хаашаа чамаагүй явна гэх. Тэгээд нааша томлогдож ирсэн. Тэг чи умдаанаа барайл гараад ирсэн үү? Тэг ерөөсөө хүн таних хүн байхгүй. Тэгээд ерөөсөө ангийн үүдэнд чамдаанаа барьж ирээл тэгээд ангийн дагтар орсон. Тэгсэн чинь за энэ ангид таних хүн бий юу гэсэн. Таних хүн байхгүй юу санхүүгийн дарга хийдэг Баатархүү гэдэг өдөө турандаа байгаа гэж хүн захиж хэлж явуулсан байсан. Тэгэл тэднийдээ оч гэж ангийн дараа тэгсэн. Тэгэл ерөөсөд авах танихгүй мөртлөө тэр айлд очил. Тэгэл нэг жил сар гарan амьдрал тэгээ өөрөө байр хөслөө тэгээ гадар ажиллаад амьдралаа ажиллаж энэ байгууллагт ажиллаж одоо тэтгэвртэй гарсан да. Тэгээд ингээд тэтгэвртэй гараад тэгээд эндээ ингээд сууршаад өөрөө нутаг хаана нэлээ? Хинтээ аймгийн өмнө дэлгэр сум. Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын энэ уугуул нутаг бүсгүй. Тэгээд энд ирээд огт танихгүй газар ирээд тэгээд эндээ тэтгэврт гараад эндээ ингээд амьдрахаар ах トゥ ч байхгүй газар ингээд амьдрах ямар байдаг ингээд эргээд ботхоор. Одоо ингээд ботхоор яас их зориг байсан те ганцаар ингээд чамдаа ямар огтын танихгүй ингээд газар ингээд ирээд ажилласан гэдэг. Тэр үед ерөөсөө одоо санаад багтдаггүй. Тэр үед яаж ирсэн юм бэ? Тий одоо ерөөсөө хүний залуу нас энд авчирсан байх гэж боддог шүү дээ өөрөө. За би бол одоо бэлтгэл ахлагч танд гэж юм байна. Анх одоо 1981 онд угцаа зэрэг албанд орнотын халахгад явж байлаа. Халахгад 3 жилийн албаас. Дараа нь ангаа ухааны сургууль төгссөн. Эрүүл ахуйч мэргэжилтэй. За тэгээд сургууль төгсөөд эмч хийж байлаа. Эмнэлэгт ажиллаад спорт биеийн тавирын хороонд ажиллаж байлаа Улаанбаатар хотод. Тэгэл дараа нь хилчний амьдрал сонгосон 1987 онд 97 онд энэ заставт жагсаалын дарга гэдэг тийм албан тушаалаар тавигдсан. За тэгээ 97 оноос хойш 2013 он хүртэл энэ одоо хилчин гэдэг нэрийг зөөж энэ Хилийн тооноос хоолтол одоо 2012 он хүртэл ажиллалаа. Хилийн застав жагсаалын дарга ажилласан 2006-аас 2011-2 онд замын үүдийн материалд бас жагсаалын дараагаар ажиллаад эндээс одоо цэргийн тэтгэврт гарлаа. 12 оноос хойш 16 он хүртэл одоо төрлөх сумынхаа энэ сумынхаа засаг дарга 4 жил хийлээ. Тэгээ яг одоо Хилийн цэргээс одоо ахлах цолтой байж байгаа одоо анхны заставын дарга гэж намайг одоо хүмүүст ярьдгийн. Тийм юм шиг байна л дээ. Одоо болохоор өөр мэрэгжлийн дугаар мэрэгжлийн хяналт юм байна. Одоо улсын байцаар хийгээд явж байна. Тэгээд Хилдэд анх одоо хилчин болсон түүх хил дуртай болсон. Миний аав бол хилчин хүн байсан. Хилийн цэргийн хүн байсан, хилчин хүн байсан. Тэгээд аавгаа одоо нэг дугаар аавгаа одоо хилчнийг цааш нь одоо хилчин гэдгээр нь явъя гэж. Хоёр дугаар Хилийн цэрэгт аль баасан, хилтэй хайртай. Монгол улсыг дархан хилийг хамгаалж явах нь одоо залуу насны тийм ээ эр зоргийн бахархал бахарх юм тийм юм байсан.
Тэр утгаар одоо хилчин эмч мэрэгчлээ солиод хилчин болсон. Тэгээ жагсаалын дарга гэдэг албан тушаалд одоо үдээ 12 он хүртэл ажилласан. За дээшээ дэвшээд явах байлаа. Тэгээд энэ албал энэ отроо одоо энэ застаавта энэ суманд энэ хамт олондоо тассан газар тэгээд тэр ихнийхээ албан тушаалд ажиллаханд одоо надад сонирхолтой байлаа. Хилийн олон дүүх олон алдартай хүмүүс олон алдартай хурандаа нар Хилийн зэрэг олон хүмүүсийн цэрэг нь явлаа. Сүүлийн үед одоо бас найз нөхөд явлаа. Тийм үү хамгийн сүүлийн одоо хурандаа маань одоо манай одоо ангийн дарга Мөнхбат хурандаа байна. Энэ хүнтэй бас одоо хилчин ахмад тэгээд одоо гэж цолуулаад явж байна. Хилийн амьдрал ийм. Ерөнхийдөө бидний үед хилийн амьдралууд ер нь түүхээр хилийн амьдрал сайхан амьдрал. Монгол улсаа хилийг Монгол улсаа амгалан байдал энэ хамгаалгын төлөө бид нар өдөр шөнөгүй тийм ээ унтахнаараа хасан зогсож байгаа. Энийний төлөө хилчин хүн төрж байгаа шүү дээ. Тэрээс ноо хэрэгтэй унтнаа гэсэн хүн. Тийм ээ залхуу хүн бол хилчин болохгүй. Тийм болохоор үеийн хилчд хэлдэг юм. Та нар юунаас нэсч болох, юунаас шантарч болох. Та нарын зорилго юу хилчин. Монгол улсынхаа тийм ээ хилийн хардаж удархан байлыг хамгаалах энэ төлөө бид нар одоо бүх юмаа зориулсан байх ёстой гэж хэлдэг шүү дээ. Анхын застав хөөсрөн давлгаалт нууран дадаа ээж шүтдэг хөхрөн дүнхий хулаан бүрэн хаан гэж тагсан хөвсгөл нутгаа хамгаалсан ханхын сумгийн хилчид хөлгөн сударт нэр нь үлдэх халахын сайхан ирчүүдээ. Чин өрөнтэй тэмцэж болсон чингүн жавшгаан зоригтой төрсэн Чингисийн удмын цус сүлдсэн чирэг залуу санхын хилчтэй. Зуунаар хилээ мансан зурагч сайхан бүсгүүдээр сайгаан чануулсан 100 өнгөрсөн ч хилчин гэж дурсагдах зулын гол шиг бадамсан дэндүү тэнгэрдэг хилчтэй. Малгаагаан тэргүүндэн залхтаа төрийнхэн сүлдэн залбирдаг манаандам мордоод явхаараа ирийнхэн хямар сэргдэг марал гудай хөвлийн үүрийн жавар сөрөгтөө малгайн чих буулгаагүй дэндүү тэнгэрдэг хилчтэй. Тэнгэрийн од шиг гэрэлтж яваа Тэнгэрлэг хилчид ханхын хилчид тэмдэгт багнаан зүүдэл сэрдэг тэрл залуус бурхан хилчтэй. Хилийн зэрэг талбай. Миний аав өвөө ер нь тэгээд энэ тухайн үед гэр харуул гэж байсан. Тэр үед манайх хараангын цэцэрлээс нүүж энд ир суурьж ирсэн гэж ярьдээ. Манай. За тэгээд манай аав нь хилийн зэрэгт 20 жил чагсаалын дарга ахлахал боочин жалган нэвтрүүлэх бомб ажиллаж байгаад 1998 онд цэргийн дэвтэрт гарсан. Одоо 70 настай тал өгч явсан Хөвсгөл аймгийн цагаан өр сумд байдаг. Би өөрөө Хөвсгөл аймгийн цагаан өр сумд төрсөн. Эцэг эхээс дөрвөлээ. Айлын 2 дахь байна. Тэгээд аавынхаа ажлыг өвлж авсан гэж хэлж болно. Би хар багасаа цэргийн амьдралаар өсөж одоо өдөө өртөр явж байна. 3 үеийн хилчин байх нь бас заставт багнасаа өнгөрөөсөн байна. Заставта багнасаа өнгөрөөж явах аавынхаа ажил мэргэжлийн онцлогийг нэлээд харж байсан. Тухайн үед би нэлээд өөрөө зоригтой ч байсан. Би аавынхаа баг байхдаа л бодож ирсэн л дээ.
биер нь том болж байгаа аав шиг ийм сэргэн болж хэлчих юм болно гэж. Өөртөө бүр багасаа зориг тавьж тэгээд энэ цэргийн амьдрал төл тавьсан. Одоо тийм мөрөөдлөг биелүүлчихээ. Одоо мөрөөдлөө биелүүлээд явж байна. Тэгээд манай хүн бас цэргэн тэр анх 2004 онд танилцсан. Манай хүн 10 дугаар ангид төгсөөд байж хатан танилцчихсан. Тухайн үед нэг салаа 2 салаа шүлдсэн гэзэгтэй өксөөр нэ уртаа гэзэгтэй охин байсан. Тэгэл анхаарал тэгэл таалагдал хайртай болол тэгэл амьдралаа боллоо. Тэгээ одоо бүр эсвэл стори харна төмсгөө. Тэгээд бас үлдээ тэгээ явсараа тэгэл сэргэн бүр ураад татсан байна шүү дээ. Тэгээ манай хүн ч тэгээ тухайн үед ч наа их сонирхолтой байсан сэргэн амьдралд өөрөө тэгээ. Чамайг анх тагаж явж байхдаа ставуудаар явж байхдаа став амьдрал хэцүү байна гэж яагаагүй юу ихнэр чинь. Став амьдрал тухайн үед манай оюутан байсан. Тэгээ оюутан байх хугацаанд амралтаараа ирж очино. Тэгээд би амарчаад бас очиж тэгэл яжсэн. Тэгэл цэргийн амьдралыг манай хүмүүс дах тухаас нэлээд ойлгосон л да. Би бас тайлбарлаж илээсэн. Ийм юм байдаг гэл. Тэгэл хээрийн застав дээр байж байхдаа намайг эргэж тойрж очино. Бас тэгэл тухайн үед тэгэл эмэгтэйчүүдтэйгээ нийлж тэгэл застав юм хийхэд ажил төрөлд оролцсон. Эмэгтэйчүүдтэй хэсэгтээ нийлж. Тэгэл өөрийнхөө бас зорж байгаа би бас амьдралд хөл тавиад нэх удаагүйсэн нэг ч нэлийн зэрэгтэй амьдрал нэг 2 жил 3 жил болж лээсэн баг. Тэгэл яахч манай би бас цэргийн хүн болмоор байна. Тэгэл хэлжсэн да. За тэгээд энэ сайхан эрчүүдтэйгээ мөр зэрэгцээ далхаж одоо өөрөөрөө бахархдаг. Би шалган нэвтрүүлэх тэр тусмаа энэ хилийн хил хамгаалах байгууллагын шалган нэвтрүүлэх алба гэдэг нь өөрөө маш хариуцлагатай алба. Тэгээ шалган нэвтрүүлэх албанд ажиллаад 5 жил болж байна. Тэгээд мэдээж цэргийн хүн болоход миний нөхөр надад нөлөөлсөн. Тэгэл нөхрөө дагаад хилийн зэрэгт хэлж юм болсон да. Хөвсөл хаа холоос өмбөрлсөн ханагар их дэлгэрэн хан тэнгэрөө хийсэн халил өндөр хордол савдаг ханан хатнаас олооцсон хатан уушгийн хөрхтэй хөвсөл саран толорон зэлзэх сайхан тэсэмгэлзaan салхинд хэдэн нэгтгэх сангийн далаанд үлдэн саваа халин үйлцэх саруулын далган салааран огцоод өрсөх сайхан эдрийн додгоон хөвсөл тангал бүгийн уул билээ халтар цааны нутаг билээ хадуу бүгийн орон билээ харлаг гахаан тайг билээ цагаан загсны нуур билээ цахлаа хамгийн бүрэн билээ хөвсгөл хөндлөн үлд хөчлөн дүүлэх бүлэг сайхан ууцтай билээ. Өнөөдөр 2020 оны 3 сарын 18-ны өдөр Монгол цэргийн баярын өдөр Хөвсгөл аймгийн ханх сумаас Хилийн 257 дугаар ангийн дугаар салбараас та бүхэндээ бүх Монголынхаа хилчин өсгөөчдтэй баярын мэндийг хүргэж нэгэн сайхан дугаар айдууны мэдлэгээ өргөмөрье. Тэнгэрийн хаяаны цахамтай тэр хөөсийн цахамтай тэргээр салын мандалшээ танан
За би хил хамгаалах байгууллагата 6 дахь жилдээ ажиллаж байна. Энэ бол миний 3 дахь отроод. Манай аав ээж минь бас төрсөн нутаг байгаа Хүсгэл аймгийн гаралтай би өөрөө. За тэгээ хил хамгаалах байгууллагатаа нөхрөө дагаад анх Булган аймгийн Тишиг суманд очиж исэн. Дараа нь Ус аймгийн Баруун Туран сумын отродод ажиллаж байгаад одоо ингээ ханх сумынхаа сайхан стафта далайн ээжийнхаа хөвөөнд өндөр бүрэн хааныхаа ингэрт ингээд албаа хаагаад байж байгаа маш их баяртай байдаг. За тэгээд би сонсч ирсэн л да хилчэд гэдэг хүмүүс чинь өөрсдөө нөгөө хилээ хамгаалах, эх орноо хамгаалах сэтгэлээр бүх зүйлсийг тэгж хайрлж байд юм аа гэд сонсч ирсэн. Нэрэж яг надад тийм шиг санагдсан. Тэр нь яад үйл тийм гоё сүү шиг тийм сайхан цагаан сэтгэлтэй тийм хүмүүс байдаг. Тэр нь надад маш гоё таалагддаг, бас тэрүүгээрээ бахархдаг, үүргээрээ бахархдаг. Тэгээ энэ хугацаанд ингээд нөхрөө дагаа хөдөөхээр бид бүгд ч ингээл явдаг. Тэгээд ажилтаа ч үе байлаа, ажилгүйч байна. Тэгээд ажилд ороод одоо 3 жил болж байгаа. Одоо 3 дахь жилийн ажлын эх жилээс нөхөр маань тэтгэвртэй гараад тэгээд одоо гавьяаныхаа амралтанд суун гэдэг нэг бахархах зүйл нь хилчит маань эрт 18 жил ажиллаад тэтгэвртэй гардаг байгаа. Тэгээд ер нь бол эмэгтэйчүүд ч бид бүгд ч гэсэндээ ингээл ажил төрлөө хийхгүй байгаа ч гэсэн цаанаасаа нөгөө нийгэм даатгал бүх цаанаасаа бүх юм ингээд шийдэд өгчдөг болохоор бас тэр хангамж саатай тэр бас их сайхан санагддаг надад. Одоо энд чинь бүх хүүхнүүд маань улиралтай мөнгөнд итгэлтэй аавна. Ер нь бол тэгэл хил даага сайхан да. Би 1984 оны 3 сарын 18-нд ханх суманд төрсөн. 1991 онд ханх сумын 10 жилийн дунд сургуулийг сургуулиороод 2001 онд 10 жилийн дунд сургуулиуд төгсөөд 2002 онд хугацаа цэргийн албанд Хилийн техник 184 дугаар анги Сүхбаатарын Онгоны отродод алав хаагаад 2003 онд хаалгаж ирээд Хилийн тех 257 дугаар ангид 2005 онд анх гэрээ цэргийн албан хаагчаар алав хааж ороод 2007 онд 2 жилийн хугацаа дуусаад 2007 оны 12 сард ахлагчийн албан шилжиж орсон. Тэгээд Хилийн тех 257 дугаар ангийн нөвдөр бэлтгэл салаанд ажиллаж агаад за тэг 2013 онд Хилийн техник 117 дугаар салбарт ирээд одоо хүртэр гэр бүлтэй 3 хүүхэд хань ижлийн хамт амьдарч байна. За өсгөөг гэргээгээ хаа альд нутгаас олж авсан. За манай гэр бүлийн юм болохоор энэ Хөвсгөл аймаг ханх сумын хүн байгаа. Ханхад байхдаа суусан юм тий. Тий. Тэр одоо гэр бүл болоод 5 жил болж байна. Баг байхасаа цэргийн хүн болъё гэж мөрөөдж хүсч явдаг гэсэн. Тэгээд насан туршид энэ цэрэг тэр тусмаа Хилийн цэрэгт орсондоо сэтгэл өндөр явдаг. Монгол улсын таргын хил дээр зогсож байгаа шүү гэдэг чинь л одоо би энэ олон мянган километр Хилийн баган дээр очих бүртэл омгшоод байдаг та бүхэн ч гэсэн одоо Монгол улсын таргын хил дээр зогсож ийн гэдэг нь нэг л сайхан үстэй. Тэглгүй яах вэ? Бид нар ингээл Хилийн мананд явж байгаа л өглөө үр цайгаал нар мандах үед цайныхаа дээж Монгол улсын хил мөн тайван байж гэрүүл өрөө хөлт мөн эрүүл саруулаа гэж банк залбирч явдаг. Монгол улсын төрийн соёмбыг толгойдоо залаад дөрөв товтос өмсөд явж байгаагаар бахархдаг. Тэгээд Монгол улсын халдшгүй дархан байдлыг хамгаалж хүн ардынхаа амгалан тайван байдлын төлөө зогсож байгаадаа маш их баярж энэ албаараа бахархдаг. Хүүхдүүдээс нь ч гэсэн хэлж болох юм билүү тийм ээ. Тэгвэл бүтээ. Би том болоод элчин болно гэл манай өвч нэг миний мөрөөдөл гэсэн зохион бичгтэл би хэлчин болно аав шиг гэж дандаа бичдэг. Мобиль батын баяр цагт гэдэг би 10 настай 5 дахь анги сурдаг. Тэгээд миний хүсэл мөрөөдөл бол
зэргийн хүн болох аав ээж хоёр маань зэргийн хүн болохоор бас тэгээд их орноо манд болохоор сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Монгол улсад зэвсэг төвчин үүсгэн байгуулагдсны 99 жилийн ой Монгол цэргийн баярын өдрийг тохиолдуулан ангийн нийт бие бүрэлдэхүүндээ болон ахмад хэлжидтэй баярын мэндийг хүргье. Түүхийн Жимээр нэвтрүүлэгтээ хамтран ажиллаж байгаадаа баяртай байна. Та бүхэндээ цаашдын ажил хөдөлмөрийн өндөр амжилтыг хүсье өрөөё. Монгол улсыгаа тусгаар тогтнол эх орныхоо халдшгүй дархан бат сайз болсон улсын ил хамгаалтанд үүрэг үүсгэж байгаа болон үүрэг үүсгэж байсан үе үеийн хэлчид дайчин та бүхэндээ Хөвсгөл аймгийн Хилийн тэг 257 дугаар ангийн харьяа хан сумд Хилийн тэг 117 дугаар салбарын захиж анхны нэмтай миний бие болон манай салбарын бие бүрэлдэхүүн та бүхэндээ Монгол цэргийн өдрийн баярын мэндийг дэвшүүлж хан сумын хоймор нутаг Хөвсгөл далайн иргээс мэдчилж байна. Манай салбар нь Оросын холбооны улс болон Монгол улс үе тухайн үеийн манжийн улстай холбоотой Орос Монгол улсын хилээр нэвтэрч буй шалан нэвтрүүлэг цэгийг 1926 онд хатгалд осонд анх байгуулагдаж Хөвсгөлийн хязгаар нутагт Хилийн анхны цэг шалан нэвтрүүлэг цэг болон хил хамгаалах байгууллагын цэг үүсгэн байгуулсан гэж үздэг. 1926-оос хойш өдийг ханхын салбар нь 94 жилийн түүхтэй үйл ажиллагаа явуулж байна. Их саяны нурууны өндөр оргил бүрэн хаан уул Хөвсгөл далайн ээжийн хоймор нутгийг хасган хамгаалж байгаа хэлчид бид нар мань үүргээ нэр төртөө биелүүлж хил хамгаалалт байгууллагад дэвшүүлсэн зорилт болон бусад үүрэг даалгавар тушаа шийдвэрийг хэрэгжүүлж яваад бид нар бахархаж байдаг. Ханх сум нь өргөжөнд хэлж хүн амын амжиргааны түвшин нэмэгдээс гадна хэлчид бидний үүрэг үүсгэх орчин нөхцөлд жилээс жилийн сайжирч ханх сумд мань шалан нэвтрүүлэг застав шинээр бий байгуулагдаж улсын ил хамгаалтыг зохион байгуулдаг салбар шалан нэвтрүүлэх бомбын үйл ажиллагаанд хэлж Оросын холбооноос орж ирэх жуулчдын хөдөлгөөн болон хэлчдийн үйл ажиллагаа мань өргөжөнд хэлж байгаад бол талархууштай байна. Ингээд та бүхэндээ 2020 оны ажил үйлс хөдөлмөрлөлд өндөр амжилт хүсэж хэлчид бид нэр төртөө үүргээ гүйцэтгэж сахин хамгаалах, улсын ил хамгаалах ариун үйлсэнд нь ажлын амжилт хүсэн өрөөё. Монгол цэргийн баяр зэвсгчний 99 жилийн баярын өдөр тохиож байна. Үүнийг аз завшаан тохиож ангийн загшийн тушаалаар дэд ахлагч Бян бочир маань ахлах цол авж байна. Үүнд дажууд манай заставаас тэтгүүрт гарсан бэлтгэл ахлаа ахлагч Хилчин манай Төмөрбаатар ах маань байж байна. Ингээд аавынх нь хажууд дэд ахлагчтай ахлах цолыг гардуулж өгсөндөө баяртай байна. Заставын хашаа дөнгөрөөд улмаар өөрийн хүсэл мөрөөдлийнхөө дагуу ингээд хил хамгаалах байгууллагад ажиллаад 4 жил болж байна. Тэгээд ийм 3 сарын 18-нд ингээд эрцгийн баяраар цэргийн цол нэмсэндээ маш их баяртай байна. Удан дамжсан хэлчин болсондоо би маш их баярлж бахархаж явдаг. Ингээд аавда хайртай шүү гэдэг хэлье. Ханх авцамын шалгуун бомбт 1926 онд Хөвсгөл аймгийн хатгалд тосгонд шалгуун цэр нэртэйгээр байгуулагдаж 1936 онд Хөвсгөл аймгийн ханх сумын цагаан сайр нэртэй газар нүүлгэн шилжүүлж 1994 онд мөнгө толгой гэдэг нэртэй газар байрлаж хоёр талын байнгын ажиллагаатай зоршигч ачаа дээврийн хэрэгсэл нэвтрүүлэх авцамын бомбт үйл ажиллагаагаа явуулж байна. Хил хамгаалах ерөнхий газрын дарганы тушаалаар 2020 оны 1 сарын 1-ний өдрөөс эхлэн ханх авцамын шалгуун бомбт нь тэг 335 дугаар салбар болж үйл ажиллагаагаа явуулж байна. 2014 оны Монгол улс Оросын холбооны улсын хэлэлцээрийн дагуу жил бүрийн 5 сарын 1-ээс 10 сарын 1 үлдэр ажлын 7 хоногийн горимд бусад саруудад ажлын 5 хоногийн горимд шилжиж ажиллаж байна. За нийт хэлчидтэй шалгууны төрх бомбтын хамт олонны зүгээс Монгол цэргийн баярын мэндийг өргөн дэвшүүлье. За сайн байна уу та? Сайн байна уу? Сайхан аварчж байна уу? Сайхан аварчж байна уу? Сайн л аварчж байна. Түүхийн Жимээр гэдэг нэвтрүүлэг, эгийн сайхан нэвтрүүлэг хэлжтийнхээ амьдралыг харуулдаг бас олон ч аймаг сумаар явсан. Завхан ховдыг дуусгацсан Хөвсгөл усаар явж яваагүй аймаг алга. Ийм сайхан эгэ мөртөө нэвтрүүлэгт маань хамтран ажиллаж байгаа хүн бол танай охин
одоо Япон улсад суугаа үлзий тунгалаг маань байгаа юм. За тэгээд үлзий тунгалаг маань хизээ нэгэн цагт та хагас сум очих юм бол одоо миний их түүхэн Жимээр нэвтрүүлэг улаан пен хизээ нэгэн цагт очивол би тэнд нэмэр болмоор байна. Бензинийх нь мөнгө нь чи нэмэр болох байсан гэд байн тэгсэн учраас би бас зориг ороод наашаа ирлээ. Тэгээд хүний сайхан ээж чинь тэр хоол Японд суугаа охиныхоо тухай миний амнаас гэгэн сайхан үг сонсоод их баярлалцгаах гэж бодож чинь юуны өмнө та минь өөрийгөө танилцуулах уу? Намайг Могон цэрэнгийн цолмон гэдэг. Би Хөвсгөл аймгийн ханх суманд төрсөн. Боловсролын байгууллагад 30 дахь жилдээ ажиллаж байна. Ингээд боловсролын байгууллагад мэрэгчлэрээ ажилласан. За би бол 1989 онд Улаанбаатар хотын багшны бэлтгэх сургуулийг төгсөж ирээд хатгал тусганд бага ангийн багшаар 19 жил ажилласан. Төрлөх сургуультай ирээд одоо 11 дахь жилдээ ажиллаж байна. За ингээд миний амьдралын түүхээс үл би 3 охинтой, 1 хүүтэй. За ингээд Япон улсад ажиллаж амьдарч байгаа бага охин үлзий тунгалаг маань байгаа юм. За тэгээ том охин баяр цэцэг маань энэ засаг даргын тамгийн газрын статистикч ажилтай. Дунд охин үлзий цэцэг маань бага ангийн багш. За тэгээд хүү маань үлзий буян. За ингээд бас энэ тавшин дэлгэхэд миний хүү тишүүрийн спортоор хичээлдэг. Манай удам угаасаа тишүүрийн спортын мастертай. За тэгээд миний хүү бас энэ 2014 онд тишүүрийн спортын 9-11 дэх 500-300 метрт рекорд эвдэж рекордыг шинжилэн тогтоосон байгаа. За ингээд өдий болтол өсгөж өндөгдөж байгаа хүүхдүүд минь сайхан аж төрж амьдарч байна. За ингээд би манай хоймрын хоймор нутаг болсон ханх сум маань бас их сайхан нутаг устай. За тэгээд ингээд бидний инх амгалан байдлыг хамгаалж хил хязгаараа хамгаалж байгаа хилчтэй өнөөдрийн баярын мэндийг бас дахин хүргээд ажилд нь амжилт, амьдралд нь хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. За ингээд энэ өдөр 3 сарын 18-нд тохиож байна. За ингээд ардын Япон улсад ажиллаж амьдарч байгаа бага охин үлзий тунгалагтай ээж нь хайртай шүү. Ажлын их амжилтыг хүсье. Эрүүл саруул инх тунх сайн байж байгаад хүрээд ирээрээ гэж хүсээ өрөөё. Ингээд та бүхэнд ч гэсэн цаашдын чинь ажилд нь амжилт амьдралд нь хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж юу сансан 9 цагаан үсэлтэн сэтгэлжлэн бүтгийн үлзийтэй сайхан өрөөлийг өөд нь өргөн дэвшүүлье. Ерөөл бацаах оршихээ. Их түүхэн Жимээр нэвтрүүлэг маань нэгэн бүсгүй өөрөө машинаа баран энэ хол газар яван ирдэг ийм сайхан нэвтрүүлэг. Тэгээд охиноо бас эх орон жүцэлтэй болгоно гэдэг чи өөрөө илүү бас таны том хувь нэмэр гэж бодож байна. Тийм учраас дэлхийн монголчуудынхаа өмнөөс Түүхийн Жимээр нэвтрүүлэг үзэн суугаа монголчуудынхаа өмнөөс охины тэн өмнөөс бас танд халуун баяр хүргье. Бол сая аймаг дээр машина барьж ирээд наашаага Хилийн 250 доллараар ангийнхнагаа бас тус дэмжлэгээр бас энэ дэрлээ. Тэрнээс би дэмжижгүй машинтай эрен дээр чадахгүй. Тэгээд өөрийнхөө өмнөөс бас их Түүхийн Жимээр нэвтрүүлгийг үздэг олон зуун мянган олон сайн одоо Монгол хүмүүнийхээ өмнөөс ийм сайхан сэтгэлийн нэвтрүүлэгт өнгө хөвгнөж байгаа. Таны охины өмнөөс цагаан бид гадаа тэгээд таам өрөөдийн аз жаргалтай байж би бас багшгүй. Тэгээд төмний хүүхдийн төлөө хоёулаа ийм сайхан ажил хийж байгаа юм чинь. Боловсролын салбарт 30 жил ажиллаж төмний хүүхдүүдийн төлөө зориулсан цаг мөч секунд бүрүүчийн төлөө танд бас халуун баяр хүргэе. Маш их баярлалаа. Улсынбаатар даваад орчин нэрэмжид Хилийн 257 дугаар анги анх үүсэн байгуулагдсан тэр цагаас хойш 40 гаруй жилийн хугацаанд улсын ил хамгаалтад бодиттой чинтэй хувь нэмрийг оруулж үүний зэрэгцээгээр бас олон амжилтуудыг гаргаж байсан юм аа. За жишээ нь гэх юм бол манай анги хил хамгаалах байгууллагын хэмжээнд 3 удаа тэргүүний анги болж байсан байдаг. Мөн одоо Дидбээр 3 дугаар байруудыг бас олон удаа дараалан эзэлж байсан байдаг. Үүний зэрэгцээгээр тус ангийн хилчдийн дундаас олон одоо шилдэг хилчид, албан хаагчдын иргэнээсээ төрүүлсэн ийм анги юм. Тус анги нь 2010 оны 7 дугаар сарын 2-ны өдрийн Хөвсгөл аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тогтоолоор
одоо Монгол Улсын баатар даваад оржийн нэрэмжит болсон. За өнөөдөр одоо Монгол Улсын баатар даваад оржийн энэхүү одоо баатарлаг үйс түүхэн гавья энэ одоо байгуулсан гавьяаны талаар бид өхөн залуу хойч үдээ сурталчлан таниулах, эх оронж сэтгэлгээ одоо эх орноор бахархах үзлийг одоо төлөвшүүлэх талаар шатраалсан олон арга хэмжээг төлөвлөн зохион байгуулж байгаа. Манай ангийн хилчдийн хэгнэрийн дундаас хил хамгаалах байгууллагын удирдлагын төвшөнд ажиллаж байгаа олон сайхан албан хаагчд байдаг. За мөн тус ангийн холбооны одоо дараагаар ажиллаж байсан одоо өнөөдөр бол Монголын хүнсний манлай аяны чөлөө үйлдвэрийн захирал Монгол Улсын аж үйлдвэрийн гавьяат ажилтан бэлтгэл дэд орондоо Сүхбаатар тэргүүт одоо олон шилдэгүүд манай ангинээс төрсөн төрөн гарсан байдаг. Үүний зэрэгцээр тус ангийн хилчдийн дундаас 150 гаруй онц хилчин, Монгол Улсын хүндэт хилчин бас 10 орчим одоо төрөн гарсан ийм сайхан амжилтууд байдгийн. Мөн үүний зэрэгцээр Хөвсгөл аймгийн цэргийн хүрээний анги байгууллагуудын дунд жил бүр Монгол цэргийн баярын өдрийг тохиолдуулан зохиогддог марш тактик тусгай бэлтгэлийн тэмцээнд тус ангийн хилчдийн баг удаа дараалан амжилттай оролцож өгтөө энэ тэмцээн маань нийт 24 удаа зохиогдсноос тус ангийн хилчид 21 удаа тэргүүлсэн ийм удаа амжилтыг үзүүлсэн байдаг. За мөн одоо тус тэмцээний 4 удаагийн шилжин явах цомыг ангидаа үе татгалсан ийм амжилттай байдаг. Үүний зэрэгцээр хойд хилийн ангидынхаа дунд зохиогдож байгаа спортын уралдаан тэмцээн хилчдийн спортын их наадунд удаа дараалан амжилттай оролцож дид байр 3 дугаар байруудыг мөн эзэлж байсан. Мөн тус ангийн авьяаслаг хилчдийн дундаас олон сайхан авьяаслаг хилчид төрөн гарсан мөн одоо хил хамгаалах байгууллагын хэмжээнд зохиогдож байгаа хилчдийн урлагийн их наадамд хойд бүсдийн дотор одоо 2 удаа дид байрыг эзэлсэн ийм амжилтыг бас гаргасан байдгийн. За мөн тус ангийн үлээр хөгжмийн сурагчид алба хааж байсан энэ одоо сурагчдаас маань өнөөдрийн энэ цаг үед зэвсэг түвшний жанжин штабын дэргэдэх цэргийн хөгжмийн алба түүний харьяа үлгэршээ үлээвэр найрал хөгжмөд тус ангийн хөгжмөд ажиллаж байсан сурагчдаас 5 одоо хүүхэд маань өнөөдөр ахлагч цолтойгоор мэргэжлийн хөгжимчин болоод тэнд ажиллаж байгаа нь бас манай хамт олонны бас нэгэн бахархал байдаг юм аа. За энэ Шадарман Чингүн жав зориулсан туршлагын цогцлборыг 2015 онд тухайн үеийн сумын удирдлагууд энийг бүтээн байгуулсан байж байгаа. За 1757 онд Монголын үндэсний баатар хотгоодын Шадарман Чингүн жав манжин дардлын эсрэг одоо тэмцсэн сөрөн босч их цэргийн хүчинд дарагдаж одоо зогтсон байж байгаа. За Оросын холбооны одоогийн Орос холбооны улс тухайн Орос орн руу хандаж одоо тусламж үсгээр ханхын хилээр давхаар ингэж ирсэн байдаг. Гэтэл харамсалтай нь бас хил давах замын одоо буруу зааж өгснөөр хоног хугацаа алдаж одоо энэ ханх сумын газар нутагт байрлах Ван толгой гэдэг газар баригдсан байдаг юм аа. За тухайн үед манжийн даалгавраар одоо манай монголчууд өөрсдөө бас Шадарман Чингүн жавыг барьж өгсөн байдаг. Тэгээд энэ маань бас одоо монголчууд эвтэй байхдаа хүчтэй байсан задралынхаа үед одоо бас нэгээ ингэж барьж өгсөн юм гунигт түүх байдаг. Тэгээд энийг бас энэ цогцлбороос одоо бас монголчуудаа ухаарлыг ойлгуулах гэсэн ийм одоо үүдэлтэй баригдсан хөшөө юм аа. Сайн байна уу? Сайн байна та. 3 сарын 18-ны Монгол цэргийн баярын өдрийн мэндийг хүргэе юуны өмнө. За баярлалаа. Танд ч гэсэн бас баяр хүргэе. Та бас энэ манай хилчин залуусын амьдралыг сурчилж явдаг. Энэ сайхан үйлс хийж явдагт нь бас давхар танд баяр хүргэе. Бар хилчин боллоо шүү. Тэгж байна тий. Ханх сум бол хамгийн байгалийн үзэсгэлэнтэй бараг Монголын Швейцар гэж хэлж болох юм сайхан сумын засаг дараагаа хийж байгаа. Та бас их хувьтай хүн юм байна гэж би бодож байна. Тэгээд ер нь хилчдтэйгээ энэ хилийн ханцтайтай сумын засаг даргын зүгээс ямар үйл ажиллагаагаар ямар чиглэлээр хамтран ажилладаг вэ? За тэгээд Монгол Улсын ерөнхийлөгчийн 149 дугаар зарилгын дагуу одоо тухайн сумын засаг дарга нь одоо хил хамгаалалт тусламжныхаа зөвлөлийн дараагаар ажилладаг. За тэгээд манай сум бол ер нь хилийн зэргийн дугаар заставын хамт олонтойгоо одоо үеийн үед одоо
хамтран ажиллаж ирсэн. За сүүлийн үед одоо бид нэр 2018 онд одоо орон нутгийн хөгжлийн сангаас 3.5 сая төгрөг, 19 онд 2 сая төгрөг шийдсэн. За 20 онд одоо Хилцэн залуусын хөгжлийн төвийг одоо засварлахад бас 5 сая төгрөгийн ажил тавьсан байна. Дээр нь бас хил хамгаалтанд бас нутгийн иргэд малчд төрийн албан хаагчд одоо идэвх зүтгэлтэй оролцдог. За тэгээд үнэхээр өнөөдөр сайхан бэлгэд имбэрэлтэй өдөр байна. Тэгээд Монгол улсад орчин цагийн зэвсэг төчин үүсгэн байгуулагдсны яруу алдарт 99 жилийн яваа тохиож байна. Тэгээд ер нь монголчууд Монгол хүн болгон одоо Монгол улсынхаа зэвсэг төчний хүчин чадал хил хамгаалах байгууллагынхаа сонор сар хэмжээнд үргэлж итгэж найдаж явдаг. Тэгээд зэвсэг төчин хил хамгаалах байгууллагынхаа нийт бие бүрэлдэхүүндээ одоо он баярын мэндийг хүргэе. Тэгээд Монгол улсын юм дархан хил үргэлж сэлэнгүй байх болтугай гэсэн сайхан яриулж хүлээ да. За энэ ван толгой гэдэг энэ толгой маань болохоор Шадар ван Чингүнжөөгийг одоо ирэхээс өмнө нутгийн хэллэг нь нэршил нь болохоор Жаянгас толгой гэж нэртэй байсан. Жаянгас толгой гэдэг маань одоо ганц толгой гэсэн утгатай юм уугар нэр байгаа. За тэгээд энэ Шадар ван Чингүнжөө энэ толгойд баригдсанаас хойш вангийн толгой гэж нэрлэгдэж явсаар хагаад сүүлдээ одоо ван толгой болж одоо ингэ нэрлэгдсэн юм түүхтэй газар юм аа. Сайн мэцгааны түүхэн Жимээр нэвтрүүлгээ Хөөсгөл аймгийн хагас маас хүргэж байна. Манай зочин аймарт хил хамгаалахад туслах хүчний гишүүн Бацангалын гэрвэл өргөцсөн байна. За сайн мэцгаана уу? Сайн байна уу? Сайхан хаварцгааж байна уу? Сайхан хаварч байна. За би Хилийн цэргийн амьдралын түүхийг харуулсан Эгэлэнгийн нэгэн нэвтрүүлэг хөтэлдэг жолооч хөтлөгч хүүхэн байна. Тэгээд танахыг энэ сайхан нутагта суухаас гадна хил хамгаалахад туслах хүчний гишүүн хийдэг хэмээн зорин ирсэн юм аа. За хил хамгаалах хүчний туслах гишүүн хийх онцлог юу байдаг вэ? Юунд бахархалтай байдаг вэ? Таны үүрэг юу вэ? Хилийн зэрэгт туслах гишүүнээр би одоо 20 жил ажиллаж байна. Тэгээ Хилийн зэрэгт би адуучин байсан. Тэгэл тэндээс хойш одоо 20 жил ажиллаа. Хил сайхан штэ. Сайхан л байна. Ингээд хил бол гоё штэ. Хүн Монгол нутагтаа ингээд хил орон нутгаа хамгаалаад хилчтэйгээс хамт амьдарч явах их сайхан. Мал өөр тусгай өөртөө амьдрахч бас их гоё штэ. Малын мэлчээр хүртэл тайван. Тий. Сайхан штэ. Газар байна. Сайхан штэ. Тий, ингээл одоо ханхи хинүүд ингээл тий одоо ингээл хар нураас нааш ингээл бүхнүүд амьдрах гэсэн дотор амжилт их гоё. Мал их гоё таргалдаг. Амар тайван. Хилчдэрээ хамгаалуулсан юм уусаас амар тайван амьдрна. Хилч давхар хамгаалж яа. Гоё штэ. Ямар ч юу байхгүй тийм. Гоё амьдрдээ штэ. Тайван амьдрна дээ. Сайхан дээ, сайхан. Энд чинь бахархал тийм ээ. Омгшил. Монгол хүний ганц омгшил. Тий. Гоё юм. Би чи Монгол хүн гэж бодоход сайхан тийм шүү дээ. Тэггүй яах. Их орнороо хүн бахархаж амьдрах юм чинь тий. Тий. Тий ороо олон ингээд хоёулахнаа энэ ургасан дотор байлээ ч гэсэн цаана хилчт байгаад сэтгэл байхаар их гоё шүү дээ. Бид 13 он дээрээ ирчээд байж байна. Манай 13 оны энэ одоо манай ханх нутгийн одоо ганц бид бүгдийн одоо ирж өргөл барьцаа өргөдөг ийм сайхан овоога энэ дээр үед одоо манай энд гандан ламнар байсан. Энийг одоо бид сэргээж энд үйл ажиллагаагаа явуулж байгаа. Энэ маань одоо энэ хөвсгөл нуурын хойд эрэг дээр энэ сайхан ийм гоё байгалийн үзэсгэлэнт ийм арал дээр байгаа. Ийм сайхан овоогамаа. Энэ овоонд одоо бид бүр өөр хүүхэд газар нутаг мал зүрэг бүх юмаа даатгах юм аа энэ овоонд. Далай орон минь дархан хилдэ дэчн харуултай харуулын цэрэг хонгор чамтайгаа хамтад байдаг шүү.
харуулхан таалмын салхин чимээтэй сайхан чимээ санаанд уяатай баярын совоо нүүрэнд тодороод баяслын дуугаа чамдан зориулна хилийн тэнгэр сэтгэлгээ байгаасай хотын дуумен чамдан хүрээсэй намуухан тайгмын навчин чимээтэй найрсаг чимээ надад